Та бүхэн Монгол Улсын Үндэсний хуулийн цэцийн 2020 оны 5 дугаар сарын 6-ны өдрийн 3-р тоот дүгнэлтийг сонсгоё. Монгол Улсын Их Хурлын сонгуулийн тухай хуулийн 29-р зүйлийн 29-ийн 8 дахь хэсэг, 32-р зүйлийн 32-ийн 9, 32-р зүйлийн 33-ийн 11 дахь заалт үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн хэсэг маргааныг хянан шийдвэрлсэн тухай. Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн дунд суудлын хуралдааныг үндсэн хуулийн цэцийн гишүүн буян дэлгэр даргалж, гишүүн Дамнын сүрэнгийн солон гэлтгэгч, туул хүү Нанзад Дурж Баясгалан нарын бүрэлдэхүүнтэй хуралдааны нарийн бичгийн даргаар мөнх гэрлийг оролцуулан үндсэн хуулийн цэцийн хуралдааны танхимд нээлттэй хийлээ. Үндсэн хуулийн цэцийн тус хуралдаанд Иргэн Даваа ним, Мөнх Сайхан Баярхүү, Номын Баясгалан, Чадраавал, Бямбатогтх, Шарвдурж болон Монгол Улсын Их Хурлын итгэмжлэгдсэн төлөөлөгч Улсын Их Хурлын гишүүн Аюур Сайхан оролцлоо. Энэхүү хуралдаанаар Монгол Улсын Их Хурлын сонгуулийн тухай хуулийн 29-р зүйлийн 29-ийн 8 дахь хэсэг нь Монгол Улсын Үндсэн хуулийн 1-р зүйлийн 2, 3-р зүйлийн 1, 14-р зүйлийн 1, 2 дахь хэсэг, 16-р зүйлийн 9, 10 дахь заалт, 19-р зүйлийн 1, 21-р зүйлийн 3 дахь хэсгийн холбогдох заалтыг мөн хуулийн 32-р зүйлийн 32-ийн 2-ийн 9, 32-ийн 3-ийн 11 дахь заалт нь Монгол Улсын Үндсэн хуулийн 16-р зүйлийн 9 дахь заалт, 21-р зүйлийн 3 дахь хэсгийн холбогдох заалтыг зөрчсөн хэсэг тухай маргааныг хянан хэлэлцлээ. Үндэслэл 1. Монгол Улсын Үндсэн хуулийн 3-р зүйлийн 1 дахь хэсэгт Монголын ард түмэн төрийн үйл хэрэгт шууд оролцож, мөн сонгож байгуулсан төрийн эрх барих төлөөлөгчдийн байгууллагаараа уламжлан энэхүү эрхээ эдлэн, 16-р зүйлийн 9 дахь заалтад Монгол Улсын иргэн шууд буюу төлөөлөгчийн байгууллагаараа уламжлан төрийг удирдах хэрэгт оролцох хэрэгтэй, төрийн байгууллагад сонгох сонгогдох хэрэгтэй, сонгох эрхийг 18 наснаас эдлэн, сонгогдох насыг төрийн зохих байгуулга албан тушаалд тавих шаардлагыг харгалзан хуулиар тогтооно хэмээн хуульчилсан билээ. Мөн тус хуулийн 21-р зүйлийн 4 дахь хэсэгт Улсын Их Хурлын сонгуулийн журмыг хуулиар тогтооно хэмээн заажээ. Үндсэн хуулиар баталгаажсан сонгох сонгогдох эрх нь улс төрийн эрхийн үндсэн бүрэлдэхүүн бөгөөд сонгох эрхийг Монгол Улсын эрхцүүлэн чадамжтай сонгуулийн эрх бүхий иргэн нийтээр эдлэхээр, харин сонгогдох эрхээ хэрэгжүүлэхэд тухайн албан тушаалын онцлогийг харгалзан тусгайлсан болзол шалгуурыг хуулиар тогтоож болдог. Энэ нь үндсэн хуулийн болон сонгуулийн эрх зүйд нийтээр хүлэн зөвшөөрөгдсөн хязгаарлалт бөгөөд Монгол Улсын үндсэн хуулийн зохицуулалтын хүрээндч үүнийг хүлэн зөвшөөрсөн гэж үзэхээр байна. Сонгогдох эрх нь туйлын эрх биш тул сонгуульд нэр дэвшигчд буюу сонгогдох эрхээ хэрэгжүүлэгч иргэнд шалгуур болзол нөхцөл тогтоох нь сонгох эрхийг баталгаажуулахад чиглэгддэг бөгөөд ийхүү тогтоохтой үндсэн хуульд ардчилсан ёсыг хамгаалах хууль ёсны зорилгод нийцсэн үндсэн хуулийн эрх зүйн хэмжээ хэтрэхгүй байх зарчмын дагуу Монгол Улсын үндсэн хуулийн 19-р зүйлийн хүрээнд хуулиар тодорхойлох боломжтой байна. 2. Нэгдсэн үндэсний байгууллагын Ерөнхий Ассамблеан 2003 оны 58 дороо 4 тоо тогтоолоор батлсан авлигалын эсрэг Нэгдсэн үндэсний байгууллагын конвенцэд Монгол Улс 2005 оны 10-р сарын 27-ны өдөр нэгдэн орж Улсын Их Хурлаас хоёрхан батлсан байна. Улмаар авлигатай тэмцэх зорилго бүхий авлигын эсрэг хууль, нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөс урдсан сэргийлэх хууль болон Монгол Улсын Их Хурлын 2016 оны 51-р тогтоолоор авлигатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг батлсан байх бөгөөд хэрэгжилтийг хангах хүрээнд нийтийн албан тушаалтныг сонгох, томилох, огцруулах, халах талаарх эрх зүйн орчинг тодорхой болгож холбогдох шаардлагыг тухайн харилцааг нарийвчлан зохицуулсан хуулиудад тусгах зэргээр шат дараатай арга хэмжээг авч хэрэгжүүлсэн байна. Авлигын эсрэг хуулийн 4-р зүйлд нийтийн албан тушаалтанд төрийн улс төрийн албан тушаалтан Улсын Их Хурл бүх шатны иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд нэр дэвшигчийг хамруулан хуульчилжээ. Мөн нийтийн албан тушаалт нь Монгол Улсын үндсэн хууль бусад хуулиар олгогдсон бүрэн эрхээ хувийн ашиг сонирхлоос ангид тэгш шударга хариуцлагатайгаар хэрэгжүүлж олон нийтийн итгэл даах байдлыг хангах ажиллахыг нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуульд тусгажээ.
үүнээс үзэхэд Монгол улсын үндсэн хуулийн заалт болон Монгол улсын нэгдэн орсон олон улсын гэрээ түүгээр хүлээсэн үүрэг холбогдох хуулийн зохицуулалт авилгаас ангид байх хууль дээдлэх ёсыг хангах бодлогын хүрээнд Монгол улсын их хурал 2019 оны 12 дугаар сарын 20-ний өдөр баталсан Монгол улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 29-р зүйлийн 29-ийн 8 дахь хэсэгт авилга албан тушаалын гэмтрэх үйлдэлсэн шүүхээр тогтоогдсон бол нэр дэвшгийг хориглохоор альва ялгуурлалгүйгээр хуульчилсан гэж үзэхээр байна. 3. Дэлхийн 123 улсын эрхцээний зохицуулалтад сонгуулийн эрхийг хэрэгжүүлэхэд тавигдах шалгуурыг хэрхэн тусгасан талаар судалгаанаас харахад шалгуур тогтоосон байдлаар нь ерөнхийд нь чөлөөт энгийн сонгодог гэсэн 3 загварт хувааж үтсэн байна. Уг судалгаагаар Монгол улс нь 54 орны хамт сонгодог загварт багтсан байх ба тус загварт болон энгийн загварт хамаарх нийт 113 оронд гэмт хэрэгт холбогдсон эсхийг шалгуур болгон сонгуулийн эрхэнд хязгаарлалт тогтоосон хуулийн зохицуулалт үйлчилдэг байна. Мөн Европын холбооны Венецийн комиссаас Европын орнууд болон бусад хэд хэдэн орны хууль тогтоомжийн үүрээнд 2015 онд хийсэн гэмт хэрэг үйлсэн тогтоогдсон этгээдийн парламентэд нэр дэвших эрхийг хязгаарлах талаарх судалгааны тайлан болон гадаадын зарим улсын сонгуулийн тухай хуулиас үзэхэд нийтийн албан тушаалтан гэмт хэрэг ялангуяа авилга албан тушаалын гэмт хэрэг үйлдэж эрүүгийн хариуцлага хүлээсэн бол хууль тогтоох байгууллагын сонгуульд нэр дэвших эрхийг хуулиар хасах хязгаарлалт зохицуулалт нийтлэг хэрэгдэж байна. Дээр дурдсан тайланд нийтийн ашиг сонирхлын эсрэг эсвэл ноцтой гэмт хэрэг үйлдсэн хүнээр улс төрийн шийдвэр гаргуулахгүй байх нь олон нийтийн ашиг сонирхолд нийцэх бөгөөд энэ нь иргэдийн хууль ёсны итгэлийг хамгаалах нийтийн эрхцэн зарчимд үндэслэгдэнэ гэжээ. 4. Нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн түгээмэл тунхаглалын 21-29-р зүйл болон иргэний болон улс төрийн эрхийн тухай олон улсын пактын 25-р зүйлийн зохицуулалтаас үзэхэд сонгуул явуулах суурь зарчмуудыг тодорхойлон баталгаажуулсан байна. Харин уг зохицуулалтуудын талаарх нэгдсэн үндэсний байгууллагын бүтцийн байгууллага болон хүний эрхийг хамгаалах чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг олон улсын байгууллагаас гаргасан ерөнхий тодотгол тайлбар зэрэгт сонгуулийн зарчмын ойлголт агуулгыг нийтлэг байдлаар тунхагласан бөгөөд тэдгээрийн агуулгыг нээн дэлгэрүүлэх баяжуулах боломжийг улс орон бүрийн бүрэн эрхэд үлдээсэн байдаг. 5. Монгол улсын үндсэн хуулийн цэц 2008 оны 5-р сарын 14-ний өдөр Улсын хурлаас 2005 онд баталсан Монгол улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 27-р зүйлийн 27-гийн 4-ийн 3 дахь заалт үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх тухай маргааны хянан шийдвэрлээд 6-р дүгнэлт гаргасан байдаг. Уг дүгнэлтийн үндсэл хэсэгт 1. Монгол улсын их хурлын сонгуулийн тухай хуульд бүй ялгүй байх гэсэн ойлголт нь өмнө нь огт ял шийтгүүлж байгаагүй гэсэн агуулгыг илэрхийлж байна. 2. Хууль тогтоогч Монгол улсын их хурлын сонгуулийн тухай хуульд нэр дэвшигчид тавих шаардлагад ялгүй байх гэсэн заалтыг оруулснараа ялгүй тооцох гэсэн ойлголтоос агуулгын хувьд өөрчлөгдөж эрүүгийн хуулийн тусгай ангид заасан гэмт хэрэгт ял шийтгүүлсэн этгээдийн улс төрийн эрх буюу улсын их хурлын гишүүнээр сонгогдох эрхийг ял шийтгүүлсний дараа бүх насаар нь хязгаарлаж байгаагаараа үндсэн хуулийн зөрчлийн шинжийг агуулсан байна гэжээ. Тодруулбал дээрх хуулийн заалтаар нэр дэвшигчид огт ял шийтгүүлж байгаагүй гэх шалгуур тавьж альва гэмт хэргийг буюу санаатай эсвэл болгоомжгүй түүнчлэн санаатай үйлдэл эсвэлтгэн улмаас болгоомжгүйгээр хохирол хор уршигт үргэсэн гэм буруугийн холимог хэлбэрийг өргөн хүрээнд хамааруулж тус ойлголтыг хуульчилсан үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн хэмээн дүгнэлт гаргах үндсэл болсон гэж үзэхээр байна. Харин Монгол улсын их хурлаас 2019 оны 12-р сарын 20-ний өдөр баталсан Монгол улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 29-р зүйлийн 29-ийн 8 дахь хэсгийн авилга албан тушаалын гэмт хэрэг үйлдсэн шүүхээр тогтоогдсон бол нэр дэвшгийг хориглоно гэсэн заалт нь тодорхой төрлийн гэмт хэргийг нэрлэн зааж хязгаарлалт тогтоон хуульчилсан зохицуулалт байх бөгөөд үндсэн хуулийн цэцийн 2008 оны 5-р сарын 14-ний өдрийн дунд суудлын хуралдаанаар хилэлцсэн 2005 оны Монгол улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн холбогдох заалтаас агуулга зарчмын хувьд өөр байна. 6. Монгол улсад шинээр үндсэн хууль батлагдсанаас хойш явагдсан Монгол улсын их хурлын 7 удаагийн сонгуул нь 1992, 2005, 2011, 2015 онд батлагдсан хуулиудын дагуу зохион байгуулагдсан бөгөөд Монгол улсын их хурлаас 2019 оны 12-р сарын 20-ний өдөр батлсан Монгол улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 29-р зүйлийн 29-ийн 8 дахь хэсгийн
зохицуулалт нь өнөөгийн нийгэм эдийн засгийн нөхцөл байдал төрийн бодлогын хүрээнд хуульчлагдсан хязгаарлалт гэж үзэхэр багт л иргэний сонгогдох эрхийг бүх насаар нь хязгаарлалсан хэмээн шууд дүгнэх үндэслэлгүй байна. 7. Монгол Улсын Их Хурлын сонгуулийн тухай хуулийн 29-р зүйлийн 29-ийн 8 дахь хэсэгт авилга албан тушаалын гэмтрэг үйлдэлсэн шүүхээр тогтоогдсон бол нэр дэвшгийг хоригдлно гэж хуульчилж авилга албан тушаалын гэмтрэг үйлдэлсэн шүүхээр тогтоогдсон эсхийг Улсын Их Хурлын сонгуульд нэр дэвшгчд тавих шалгуур болгож Монгол Улсын төрийн дотоод гадаад бодлогын үндсийг тодорхойлох онцгой бүрэн эрхийг хэрэгжүүлдэг төрийн эрх барих дээд байгууллага болох Улсын Их Хурлд сонгогдож нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхлэн баримталж үндсэн хууль болон холбогдох хуулийн хүрээнд чиг үүргээ хэрэгжүүлдэг Улсын Их Хурлын гишүүний албан тушаалын онцлогийг харгалзан ардчилсан нийгмийн ёс суртахууны шударга шаардлагыг хангахд чиглэгдсэн тусгай шалгуурыг нэр дэвшигчд хуулиар тогтоосон хууль тогтоогчийн онцгой бүрэн эрхэд хамаарч байна. 8. Монгол Улсын Их Хурлын сонгуульд авилга албан тушаалын гэмтрэг үйлдэлсэн шүүхээр тогтоогдсон хүнийг нэр дэвшигчээр бүртгэхээс татгалзахаар тусгаж эрүүгийн хуулийн тусгай ангид заасан тодорхой гэмтрэг үйлдэж гэм буруутаа болохын шүүхээр тогтоогдсон иргэний сонгогдох эрхийг хязгаарлах нь давхардуулан ял оногдуулж байгаа эрүүгийн хариуцлага бус харин бусад салбар эрх зүйн хариуцлагын үндсэн дээр үүсдэг үндсэн хуулийн эрх зүйн хариуцлагын нэг төрөл нийтийн засгийг авилгаас ангид байлгах урьдчилан сэргийлэх ерөнхий арга хэмжээ иргэний сонгох эрхийг баталгаажуулах арга хэмжээ гэдгийг тэмдэглэх зүйтэй юм а. Монгол Улсын үндсэн хуулийн 64-р зүйлийн 1, 66-р зүйлийн 1 дэх хэсэг, мөн зүйлийн 2 дэх хэсгийн 1 дэх заалт, үндсэн хуулийн цэцэд маргаан хин шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 31-32-р зүйлийг тус тус удирдлага болгон Монгол Улсын үндсэн хуулийн нэрийн өмнөөс дүгнэлт гаргах нь 1. Монгол Улсын Их Хурлаас 2019 оны 12-р сарын 20-ны өдөр батлсан Монгол Улсын Их Хурлын сонгуулийн тухай хуулийн 29-р зүйлийн 29-9-р хэсэгт авилга албан тушаалын гэмтрэг үйлдэлсэн шүүхээр тогтоогдсон бол нэр дэвшгийг хоригдлно гэж заасан Монгол Улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2-р хэсгийн шударга ёс тэгш байдал хууль дээдлэхийн төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн 3-р зүйлийн 1-р хэсгийн Монгол Улсад засгийн бүх эрх ард түмний мэдэлд байна. Монголын ард түмэн төрийн үйл хэрэгт шууд оролцож мөн сонгож байгуулсан төрийн эрх барих төлөөлөгчдийн байгууллагаар авламжлан энэхүү эрхээ эдлэн 14-р зүйлийн 1-р хэсгийн Монгол Улсад хууль ёсоор оршин суугаа хүн бүр хууль шүүхийн өмнө эрх тэгш байна. Мөн зүйлийн 2-р хэсгийн хүнийг эрхэлсэн ажил албан тушаал үзэл бодлоор нь ялгуурлан гадуурхаж үл болно. 16-р зүйлийн 9-р заалтын шууд буюу төлөөлөгчдийн байгууллагаараа уламжлан төрийг удирдах хэрэгт оролцох хэрэгтэй, төрийн байгууллагад сонгох хэрэгтэй. Мөн зүйлийн 10-р заалтын аль нэгэн нам олон нийтийн бусд байгууллагад эвлэлдэн нэгдсэний төлөө болон гишүүнийн хувьд хүнийг ялгуурлан гадуурх хэлбэгдүүлэхийг хориглоно. 19-р зүйлийн 1-р хэсгийн төрөөс хүний эрхчлөлийг хангах үйл эдийн засаг, нийгэм, хууль зүйн болон бусд баталгааг бүрдүүлэх хүний эрх эрхчлөлийг зөрчигдөө тэмцэх хөндөгдсөн эрхийг сэргээн эдлүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хариуцсан 21-р зүйлийн 3-р хэсгийн Улсын Хурлын гишүүнээр Монгол Улсын 25 нас хүрсэн сонгуулийн эрх хүхэн иргэнийг сонгоно гэж заасныг тус тус зөрчөөгүй байна. 2. Монгол Улсын Их Хурлын сонгуулийн тухай хуулийн 32-р зүйлийн 32-ийн 29-р заалтад авилга албан тушаалын гэмтрэг үйлдэлсэн гэм буруутаа тооцож байсан хэсэг талаар холбогдох байгууллагын лавлгаа мөн зүйлийн 32-ийн 3-11-р заалтад авилга албан тушаалын гэмтрэг үйлдэлсэн гэм буруутаа тооцож байсан хэсэг талаарх холбогдох байгууллагын лавлгаа гэсэн Монгол Улсын үндсэн хуулийн 16-р зүйлийн 9-р заалтын төрийн байгууллагад сонгох хэрэгтэй 21-р зүйлийн 3-р хэсгийн Улсын Хурлын гишүүнээр Монгол Улсын 25 нас хүрсэн сонгуулийн эрх хүхэн иргэнийг сонгоно гэж заасныг тус тус зөрчөөгүй байна. 3. Энэхүү дүгнэлтийг үндсэн хуулийн цэцэд маргаан шинэ шийдвэрлэх ажиллагааны тухай 36-р зүйлийн тухай хуулийн 36-р зүйлийн 2-р хэсэг заасны дагуу хүлээн авснаас хойш 15 хоногийн дотор хэлэлцэж хариу өрүүлэхийг Улсын Их Хурлд уламжилсгүй. Даргалагч буйндлгэр гишүүд дамжин сүрэнгийн солон туулхуу нанзад дурж баясгалан. За анхаарлаа хандуулсан баярлалаа. За буйндлгэр зэцгийн гишүүд